Эрүүл мэндийн яамнаас коронавирус татварын нөхцөл байдлын талаарх ээлжит мэдээлэлээ өглөө. Өнгөрсөн 24 цагт 7065 хүнд шинжилгээ хийхэд 16 хүнээс коронавирус илэрсэн байна. За үүнээс Улаанбаатар хотод 16 тохиолдол бүртгэгдсэн. Ингээд нийт Улаанбаатар хотод батлагдсан тохиолдол 814 болж байна. За сүүлийн 24 цагт бусад аймагуудад бол халдвар бүртгэгдээгүй. За улсын хэмжээнд кластер үрчлэлийн тохиолдол 1140 болсон байна. За Улаанбаатар хотод бүртгэгдсэн шинээр бүртгэгдсэн 16 тохиолдол бол за өмнө тусгаарлан ажиллах байранд байсан хүмүүсийн 2-р 3-р давтан шинжилгээ мөн одоо хамгийн сүүлд бүртгэгдсэн Маянзүрх төвлөрийн 2-р хорооны 4-р 5-р хэсгийг 8-р хэсгийн голомтонд бүртгэгдсэн өвчлүүд байна. За мөн эрүүл мэндийн яамны нэг ажилтан болвол халдварт өртсөн. За ийм учраас эрүүл мэндийн яамны хэмжээнд нийт одоо ажилчид болон бидний одоо бас харуул хамгаалалтын ажилтан нийт 128 хүний шинжилгээ хийсэн. За урьдчилсан байдлаар шинжилгээний хариу коронавирус илрээгүй байна. За ингээд 5 хүнийг ажиллан тусгаарлах байрны 28 хүнийг болвол гэрийн ажиллах тамилтанд байлгаж байна. За сүүлийн одоо 1-2 өдөрт болвол санамсаргүй хөдөө явахаар цэгүүдээр өгсөн шинжилгээнд хүний шинжилгээ коронавирус илэрсэн. За тэр хүнийг бол тандан судлах явцад бол бас батлагдсан тохиолдолтой харьцуулсан байсан. Сүүлийн 24 цагт цэргийн төв эмнэлгээс 10, халдвар түвшин судлалын үндэсний төвөөс 15 хүн хамаагүй дүүргийн 300 орчим эмнэлэгч шилжсэн байна. За 300 орчим эмнэлгээс 20 хүн эмчлэлтэн эдгэрш гэртээ гарсан байна. Өнөөдрийн байдлаар манай улсад COVID-19 халдварын 1643 тохиолдол бүртгэгдсэнээс 1169 хүн эдгэрчээ. Коронавирусны улмаас хөнгөн 412, хүнд дэвтэр 44, хүнд 4, маш хүнд 1, нийт 461 хүн эмчлүүлж байна.